Сүрэгт цагаан зээр шүүдрэг гიშгэн захилж, сүрлэг өндөр яндан тэхийн эвэр сэрийж, Монгол гэрийн гаднаас малын үнэр ханхарч, моринд хайртай сайн уртын дууг аялаж, үүрийн гэгээтэй оролдон өрхний хошууд аялаж, өндөр бурхан бүсгүй аргал хормойлон гарлаж, өтгөн шаргал цайг тоон өргүүлэн самарч, өөлөн хижимэн удам тэнгэрт цацал өргөж, өөдрөг хөдөө нутагт минь өглөө болж байгаа нь тэрээ. Өдийн нарны сүүдэр хөлөнд тушаа нуугдаж, өртөө газрын юмс зэрэглээн дотор бүжиглэж, малын хишигтэй хүүхэд хонион усанд оруулж, манайх танайхан бүгдээрээ борцтой цайг аягалж, гэр дүүрэн буурал тамхи нэрэн хуучилж, гэргий хүүхдийн хооронд цаггүй ажил хөвлөрч, нар унсан газраас ногооны үнэр ханхарч, нанчид нэрсэн айлаас охин аг сэнгэнэж, зулзаган жоохон богшрох нисэн бууж эргээл 100 жилийн өдрүүд тиймэрхүү л байдагсан. Өдөржин бэлдсэн мал задгай газар хотлож, үдшийн буурал гэгээ толгод домнон хүүшилж, өнөө болсон явдлыг гам дамжин хуучилж, үүр шөнийн болзоог залуухан хосуу товлож, цүү хаях наадамд үеийнхэн голцоо цугларч, цуудлын цагаагчгүй өвөө багчуулд ярьж, сарны гэрэлтэй салхийг цэлний үхэр хэвж, сайлын хувьтай сүүнд түүхий цэцгийг хөвж, орон Монгол хөдөөд минь орой болж байгаа нь тэрээ. Мичил долоон бурхан тоо нарлах цагаар мэндийн гурвалжин өрх дөрвөлжин болох шөнөөр хамрагийн болзоотой бүсгүй сэрүүхэн байх тохироо аргам хөлгийн хазаар айлын шон дээр шарваа. Үзэхээс ихийг үзсэн өндөр настай ээжийн үүр тэмдгэрэх үеэр өрхөөн далдаж явахдаа хөлгөн эзгүй шон дээр нойтон хомоолыг үзэчхээд хүргэнтэй болно манайх гэж хүүхэн насаа дурсваа. Азийн тэнгэртээ гэгээ Монголд минь айр нэмэх гэж байгаа нь тэрээ.